Гэхдээ ах байх хэцүү юу? Ер нь ах шиг ах байх чинь ер нь хэцүү. Хэцүү тий. Хэцүү шүү дээ. Өөрийгөө яа гэж хичнээн ч зүйтэй л. Гэхдээ тэгээ хүн сайн байгаад бас юм ойлгодог ар гэр их чухал юм шиг байгаа. Ямар ч юмд миний талд байдгийг хань их чухал юм шиг. Яа, яг үнэн. Би ч аймаар ханьтай л даа. Хэд үг олддоггүй хан мэт ханил гэдэг. Хан мэт хань ямар гоё хэлж байна. Өө тэгэл шалгарлаа шүү дээ. Одоо хичнээн ч удаа эднийгээ хаяад яв. Ханыгаа шалгарахыг харлаа. Найз нөхдийгөө олон жилийн дараа шалгарахыг харлаа. За тэгээ нөрөглөө хэлдэг. Хөөе бооги юмыг сайн талаас нь бодоод харвал бүх зүйл гоё. Муу талаас нь харвал бүгд лаалар гээд. Тийм шүү дээ. Ер нь сайн хүн ч гэж байхгүй, муу хүн ч гэж байхгүй. Сайнаар бол сайхан, муугаар бол муухай л ханд. Тийм биз.